Энэ үл Өвөр хангай аймгийн Хужирт сумын нутаг. Энд малын бэлчээр тал газартаа 30-40 см, гуу жалганда 80-120 см цастай байна. Монгол улсын нийт нутаг дэвсгэрийн 80%, 2024 оны өвөл ийм зудын нөхцөл байдалтай байлаа. Өнгөрсөн 2023 оны зун Монгол улсын ихэнх нутгаар гантай малаа бэлчээрлүүлэх, хоторлох, өвс тэжээл бэлтгэх боломж бага байжээ. Харин 2024 оны өвөл эрсгүй төрж, их хэмжээний цас орж, инхүү зуд болж, 2024 оны 3-р сарын 15-ны байдлаар улсын хэмжээнд нийтдээ 4 сая 700 гаруй мянган толгой мал хорогджээ. Хүүхдийн гвэх сангаас Овс, Завхан, Өвөр хангай, Гов Алтай, Сүхбаатарын аймгийн зудад өртсөн малчин өрхүүдэд туслах хүмүүнлэгийн төслийг хэрэгжүүллээ. Энэхүү төслийг Их Британийн Старт сан, Олон улсын хүүхдийн гвэх сангийн хүмүүнлэгийн сан, Японы хүүхдийн гвэх сан нийтдээ 295,000 ам доллараар санхүүжүүлсэн юм. Төслийн хүрээнд эдгээр 5 аймгийн 990 малчин өрхөдөд тус бүр 500,000 төгрөгийн мөнгөн тусламж, үүний 810 малчин өрхөд 4 шуудай буюу 160 кг хорголжин тэжээл 500,000 төгрөгийн бэлэн мөнгөний тусламжийг үзүүллээ. Энэс илүү тус гэж явах уу? Хэрэг тэжээл өглөө бид нарт л одоо энэ тусламж өлсдөө маш хэрэгтэй байлаа. 500,000 хүн саллахад 3 сарын хэрэгцээ болно. Гурал бодоо тэгэл ургамлын төсөмс тэгэл юм хоолны хөлмөл байгаа. За 50 мал одоо нэг шуудаа харуулчих бол одоо нэг ямарс нэг 7 очно. Хэрэгцээтэй үед ийм сайхан тусламж өгж байгаа та нартаа маш их баярлалаа. Одоо энийг тэжээлийг гэхэд ямар ч хэсэн дор аяар 7 хоног л өгөндөө тэгээд сар 2 сар шуу өгөх бах уу энэ. Хүмүүлийн тусламжийг хонин толгой шилжүүлснээр 100-400 толгой малтай зудын эрсдэл өртсөн, олон хүүхэдтэй өрх толгойсон, ахмад настай малчин өрхүүдэд хүргэсэн юм. Малчин өрхүүд малаа зудад алдсанаар ямар хохирол учрах талаар орон нутгийн удирдлага ийхүү ярьж байна. Зуд болоод мал угаалт нэгдэж өрхөө амжиргад очлоо. За мал сүрс усууд одоо ажиллана багсна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр мэдээж халамж өгсөн усууд их болж таарна, тийм ээ. А хоёрдож энэ сумд үйл ажиллагаа явж байгаа тодорхой хэмжээний зах зээл эрхэлж байгаа, бизнес эрхэлж байгаа усуудын орлого ус дагаад багснаа л гэж болох хэрэгтэй, тийм ээ. Хүүхдийн гвэх сангаас Овс, Завхан, Өвөр хангай, Гов Алтай, Сүхбаатар аймгийн бүх сумын ерөнхий боловсролын 109 сургуулийн дотор байрны багш нар болон эдгээр аймгуудын боловсрол шинжилгээ ухааны газар, гэр бүлэх хүүхэд залуучуудын хөгжлийн газар, онцгой байдлын газрын мэрэгчлэнүүдэд зориулан хүүхдэд үзүүлэх сэтгэл зүйн анхны тусламж сургалтыг зохион байгууллаа. Энэхүү сургалтанд хамрагдсан Овс аймгийн Малчин сумын ерөнхий боловсролын сургуулийн дотор байрны багш Баддорж малчтын хүүхдүүдэд сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх сургалт явуулж байгаа нь энэ юм. Их хэмжээний цас урж, мал армуудж, цас өвс мөс багаж авьяж мөн өвс мөс авч тэжээл мэжээл авч дийлэхгүй байгаа болохоор малаар муудаж өгч байгаа. Хүн болгонд амар хэцүү байдаг. Яагаад гэвэл малаа наалдах тоол нь тэр хүмүүс ингэж өсгөх нь үржүүлж ясан тэр зууд маллууд нь ямар нэгэн байдлаар устгаад тэр хүний дотоод сэтгэл нь амар өмөрдөг. Тийм болохоор ер нь хэцүү байдалтай зүйл гэдгийг ойлгож авсан зууд гэдэг нь. Энэ сургуультаас би ингэж өөрт ингэж ямар нэгэн өвчин золлонтой байгаа хүн ингэж туслах, бэрдсэн хүмүүс туслах. Тэгээд ингэж хөдөө ингэж ээж авман зовж байгаа бол сэтгэл санааны ингэж дэмжлэг өгөх, очихгүй мэх хэд ямар нэгэн байдлаар ингэж сэтгэл санааны дэмжлэг өгөх, ямарваа нэгэн хэцүү хүмүүст туслаж бол тосол нь анхны тусламж үзүүлж явах хэрэгтэй гэдгийг л ойлгож авсан. Зууд болохоор амралт тавьж орж ирсэнээс хойш амрын амралт уучих чаддгүй, нөгөө нэг аймагт дуулдаг болохоор зам зурхан зам байхгүй, тиймэр аймагт дуулж очдог. Хүмүүлийн тусламжийн төслөөр мөн зудын нөхцөл хамгийн хүнд байсан Сүхбаатар аймгийн онцгой байдлын газарт тээврийн хэрэгслийн түлш авах 17 сая 440,000 төгрөгийн санхүүгийн дэмжлэг болон 5 сая төгрөгийн Bridgestone маркийн автомашины 10 ширхэг даацын дугуй өглөө. Зудад өртөж тусламж авсан малчид малын тэжээл мөнгөн тусламжаа хэрхэн зарцуулж байгаатай танилцъя. Хургуулжин тэжээл нь одоо дэвтэйгээд өхөр од үнтэйгээд 7 хоног л өглөө дөрөв нутг. Манайх ингэдэн богдоо хэвэгтэйгээ хойлоод бараг сар өгөөд өнөөдөр сүүлийн тэжээлэн дууслаа да. 500 төгрөгөөр гурлаа авсан, хүүхдүүдтэй хичээлийн хэрэгэл хувцын авчирсан. Тэгээд бас малдаа мас өвс авсан. Ба хэвэг болохоор 300,000 төгрөгт хэвэг авсан. Тэгээд нэг шудаа гурил бензин шатхууны хийгээл гараад ирсэн.
судын давтамж нэмэгдэж байгааг малчид өөрсдөө олон байдлаар тайлбарладаг. Уур амьсгалын өөрчлөлт, бэлчээрийн даац хэтрэлт, талхталт, цөлжилтөөс гадна бэлчээрийн ургамлын нэр төрөлд цөөрч, тачир сэрэг болсонтой холбон ярьж байна. Малчдын санаа бодол болон мэрэгжлийн хүний тайлбарыг сонсъё. Газар дэлхий харахгүй ч болоод энэ зас их зун бор орохгүй одоо өвлэн зас их ордог болоод байна шүү дээ. Энэ жог нь бол нэг 10 жил 50 цаа болоод нэг ганц зод жоохон зод мод болоод байдгаас одоо ер нь ойр орох нүүрлэл байдаг ч боллоо. Ер нь зас их орж байна. Манай орны хувьд л их газрын эрсдэлс ур амьсгалтай. Далай тэнгисээс алслагдсан ийм их газрын хураа ур амьсгалтай норм байгаа. Газар зүйн барилгын хувьд л онцлог. А дундад өргөрөхт буюу хойд тойл руу ойрхон ийм өндөрлөг бүс нутагт барьж байгаа. За энэ чухалаараа бол манай оронд бол уур амьсгалын өөрчлөлт бол хамгийн эрчимтэй явагдаж байгаа төв цаг дээр нь бол манай орон байж байгаа. Уур амьсгалын өөрчлөлтийн үнэлгээнээс гаргасан тооцоолол бол манай орон бол хамгийн эмзэг өртөмтгий 10 орны нэгт багтаж явж байгаа. За ингээд уур амьсгалын өөрчлөлтийн сүүлийн 80 жилийн авч үзэх юм бол манай орны хувьд агаарын температур 2.2 градусаар нэмэгдсэн ийм дүнтэй байгаа. За энэ уур амьсгалын өөрчлөлт энэ процессын цаана агаар мандлын комплекс процесс явагдаж байгаа. Цас мөс мөрхөөл хайлах, далайн температур нэмэгдэх үүнтэй холбоотой бол агаар мандалд тосны уур ихэр ууршилт ихэр явагдаж, хурд үндэсний хэмжээ бол нэмэгдэж, зарим газраа бол огц маадар тондос орох гэх мэт зөвлөлт ажиглагдаж байгаа. Хүйтний улиралд бол өвлийн температур нэмэгдэж, эсрэгээрээ бол хурд үндэсний хэмжээ нэмэгдэж байгаа. А зуны улиралд нь авч үзэх юм бол агаарын температур нэмэгдэж, орох хурд үндэсний хэмжээ бол багасч байгаа. А энэ маань болохоор ганц зодын давтамж нэмэгдэж байна гэсэн үг. А сүүлийн 20 жилийн судалгааг авч үзэх юм бол ганц зод гамшигт үзэгдлийн давтамж бол 2 дахин нэмэгдсэн гэсэн үр дүнтэй байгаа. Зодод өртсөн малчид ийхүү эд материал, мөнгөн төсөлмж, сэтгэл санааны дэмжлэг авч малаа өрн хаврыг дуустал хүртэл хорогдолгүй маллаж хөлбүрээ эсэн мэд бойжуулахын төлөө завгүй ажиллаж хөдөлмөрлөж байна. 2024 оны өвлийн туршид хэрэгжүүлсэн зудын төслийг санхүүжүүлсэн нийт донор байгууллагуудаа бас энэ тусламж авсан малчид орон нутгийн удирдлага, за Монголд ажиллаж байгаа Японы хүүхдийн өвс ангийн нийт ажилтнуудын хамнаас талархал төвшүүлээ. За энэхүү одоо тусламжийн үр дүнд бид нар энэ жил олон зуун малчтад нэн даруй, нэн шаардлагатай байсан тижэл болон мөнгөн тусламжийг үзүүлсэн байгаа. За тэгээд эдгээр тусламж нь олон малчид, за тэр дундаа тэдгэрийн хүүхдүүдэд өвлийг өнтөд авах ийм болцоог олгосон байгаа. Хүмүүнлэгийн төслийг санхүүжүүлсэн Их Британийн Стартсан, олон улсын хүүхдийн гэвэх сангийн хүмүүнлэгийн сан, Японы хүүхдийн гэвэх санд Монголын олон мянган малчин өрхийн өмнөөс баярлалснаа илэрхийлээ.